За үзэгчтэй мөрөөллийн нэвтрүүлгийн уран бүтээлчид Наран туул зах дээр хүрэлцэн ирсэн байна. За учир юу гэхлээр мэдээж одоо уламжлал болгон жил болгон одоо Нобелийн эмийн компанийнхаа хамт олонтой хамтраад нэгэн гэр бүлийг бид нар баярлуулдаг уламжлалт огцсон байна. Яг энэ мөчийг ч гэсэн би яг тэсэн ядан хүлээдэг болжээ. За тэгээд бид ч гэсэн одоо энэ өдрийг маш их тэсэн ядан хүлээлээ. Ингээд дөрөв дэх жилдээ бас нэг айлыг одоо орон гэртээ болгоод өргөө цагаан гэрээ бэлтгэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд тэгээ одоо яг Мартин 8-аар ерөнхийдөө нэг гэрээ өгөх гээд бас тэсэн ядан хүлээгээд таадтайгаа бас байн холбогдоод ингээд явж байгаадаа баяртай байна. Тэгээ манай залуучууд бүгдээрээ сайхан шижигсэн залуучууд бүгдээрээ ирсэн одоо гэрээ бэлтгэлээ орой сюрприз барина да. Бид нар бас яг энэ контейнер дээрээс дөрөв дахь удаа яг гэр авч штэ тий. Гэр ер нь үн нэмэгдсэн байна. Анх хэдэн төгрөгөөр гэр авч исэн байлээ. 4 жилийн өмнө тийм 2 сая 100-аар авч ирсэн бол одоо 3 сая 100 болсон байна. Тэгээд хичээсээ болохоор дөрөв дэх жилтэйг бас дараалж авч байгаа болохоор хямдруулаад өгч байгаа. Тэгээд давхар портрын ачлах юм зардлыг гаргаад барилцаж өгөх, зааж өгөх хүнийхэн зардлыг өөрөө гаргаад юу чигээ бас их тусдсан болж байгаа. Гэрийн борлуулалт хэр байна? Өө дажгүй байна. Одоо энэ хөдөө орон нутгийн зам нэгдэд явчихлгүй антай. Бас орж болох нь арай дээр бол. Борлуулалт гайгүй нөө. Бид нарыг 4 жил авахаас өмнө байсан өмнөөс одоо нэлээд нэмэгдэж тий. Тэгсэн. Юутай холбоотой байна? Энэ модных нь гоож нь палкных нь үн өсөөд. Аа за. Тэгээ үнийн ханш нь арай өндөр болчихдог. Гэрийн үн өссөн ч гэсэн манай нэвтрүүлэгт зориулаад бас гэрээ нэлээд хөнгөлж өгж байгаа танай хамт олонд бас баярлалаа. Тэгсэн би энэ Нобел компанитай ерөнхийдөө ингээд 4 жил хамтарч явахад ер нь ашиг харахгүйгээр л хүнд бас нэг буян болоод нэгдийгээл бас чадлаараа нэгдэл явчих. Ажилдаа ороод удааг байсан. Тэгээ ийм гоё зүйл хийдэгт нь бас амар баяртай. Тэгээ анх удаа орж байгаа бас амар сэтгэл догтлоо гоё. Өглөө иртлээ зах руу. Тий, одоо бид нар чи бараг 8 хэд ирсэн хүлээг бие биенээ хүлээгээл тэгэлээ. Явах уу те? За маск авч. За сайн байцгаана уу? За энэ сайхан одоо учирч байгаа өдрийн энэ сайхан яг энэ мөчийн энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстээ бас минь төргий. Тэгээд хаврын сайхан дэлгэр цаг ирж гин. За энэ сайхан цаг мөчид нэгэн сайхан урилгыг хүлээж авсан. Тэгээд мөрөөдөл биелдэг юм гэсэн энэ сайхан нэртэй нэвтрүүлэг одоогоос 15 6 жилийн өмнө хийгдэжсэн анхны дугааруудын яг хийгдэжсэн тэр мөчүүдийн ч гэсэн би өөрөө бараг л одоо нөгөө бүтээж яхад нь хийж яхад нь цонхоор нь харж байлаа гэдэг шиг яг л бас хажууд нь зэрэг одоо уран бүтээл нэвтрүүлгээ хийж явсан. Бид нар бас нэгэн үеийн ийм одоо үе чацуу нэвтрүүлгүүд одоо манай ТV гөхтэй л энэ мөрөөдөл биелдэг юм танаад хондоо мондоо гэдэг нэгэн үеийн онжом нэвтрүүлгүүд байгаамаа. Тэгээд мөрөөдөл биелдэг юм гэж нэвтрүүлгийг одоо ингээд бодохоор үзэхэр ч үт юм уу. Би өөрөө ингээд маш их үздэг. Таарсан дугаар болгоныг нь бас алгаслгүй үзэж чаддаг. Тэг бүгдийг биш юм аа гэхэд. Тэгээд хамгийн гоё зүйл нь бас хүн нөгөө өөрийнхөө үзэх дуртай бас нөгөө зориг санаа нийлдэг зүйлдээ бас өргөднө гэдэг өөрөө бас нэг гоё зүйл. Тэгээд би намайг өнөөдөр мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр одоо өнөөдрийн энэ дугаарыг хөтлөж өгөөч гэсэн урилга ирсэн учраас би маш сайхан баяртайгаар хүлээн авч налахт нэгэн сайхан айлд одоо өрх гэр бэлгэлэхээр бид нар уулзах гэж явж байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэг их сайхан болох байхаа. Та бүхэн сувга битээсэлээрээ мөрөөдөл бэлдэг нэвтрүүлэгтэй цоомотой хамт байгаарай. За сайн байна уу? За, сайн байна уу? явж ирсэн үү? Сайн байцгаана уу? За За, яаж ингэчгүй. бэлтгэлээ? За. За. За, Маск сайн авсан байна. байгаа даа штэ хөдөө ихээр гараад ирсэн ингээд. Тэгээ авчи те одоо. Сая машин дотор халуунаа үзээд Аа машин халуунаа үзээд газ PCR хийж буугаад ирлээ. За. За Тэр ямар ч авчи, одоо Өнөөдөр манай нэвтрүүлэг онцлогтой байгаа. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөрт зориулсан юм тусгай дугаар байгаа. Тэгээд манай нэвтрүүлэг зочин хөтлөгчөөр ирж оролцож байгаад маш их баярлалаа. За. За ингээд ажиллаа хийх. Одоо би ингээд өөрөө явчих. Тий. За за тэгээд олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах энэ өдөр бас цэнгэрлэгтээ үзэж байгаа нийт сайхан одоо ээжүүд, эмэгтэйчүүд тийм сайхан охтуудаа баярын мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр бид нар бас нэг сайхан амьдралын төлөө яваа, өрх толгоолж яваа нэгэн сайхан ээжийг баярын өдөр баярлуулах гэж байгаа даа. Тэгээд энэ нэвтрүүлгийн бас зочин хөтлөгчөөр урсанд танаа хамт олонд маш их баярлалаа. А тэглэгээ яг хаа мэдээж манай нэвтрүүлгийн уран бүтээлчд бол 15 жилийн хугацаанд тасралтгүйгээр одоо хүмүүнлэгийн нэвтрүүлгийг хийсээр ирсэн. Тэгээд яг одоо манай алтан хамтрагч бол Нобел эмийн компани хамт олон байгаа. Танилцъя хоёлоо те нэр хэн блэ? Султан. Султан Цолонбаяр. За энэ танаа хамт олон байна те. За эмч эмзүүч нар юм те эмч нар Гэр барих гэж байгаа. эмч нар. Өнөөдөр мөрөөдөл биелүүлэх нэг гэр бүл бол одоо сонгоцсон байгаа шүү дээ те. Тэгэхээр ямар гэр бүл аваа лээ? Ерөнхийдөө яг өрх толгойлсон их ээж тэгээ дөрвөн жоохон хүүхэдтэй. Тэгээ ерөнхийдөө яг өөр ингэсэн орон гэргүү, айлын гэр түрээслээд хашааг нь хараад байж идэг юм айл гээд хорооныхонтой ярилцаад налах дүүргийн тэдэн маань бас ингэ зөвлөөд энэ айл төлөгчмөр байна гэсэн хүсэлтийн дагуу бидэд бас ингэ за окей ингэж хийгээд дэмжиж явж байгаа. Хүүхдүүд нь ямар хүүхд дөрүл охин юм уу? Үгийг харсан. Пүүх ямар гоё ш. Жоохон дандаа нэг 5 6 насны Өдөр одоо шууд айл руу очих уу? Тий одоо шууд айл руугаа очиод. Аа тэгвэл нэг замаараа цэцгийн лүүр ороод нэг би нэг цэцэг авчиж идэх үү? Оо ямар гоё юм. За тэгье. Одоо чи бас март болж байна те. Тэгээд эгчид эгч үү те. Тэ эгч Класс ээж. Эгчид бас нэг гоё цэцэг авчи баярын өдөр нь болж байна. Нөгөө нэг хөөхөн октоодод нэг чихэр нэг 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 ширхэг сарнаатай авчи идэх үү. Тэ бас зарим октоодынх нь анхны сарнаач байх юм билүү тийм үстэй. За ямар гоё юм бэ. Тий. Ясдаг баярлалаа тий. За тэгвэл бүгдээр одоо хөдөлцөөх үү? За тэгээ. За тэгээ. За яцгаая. Энэ налах цэцгийн дүүр байгаа байлгүй дээ те. Бага бага л хүлээ гэж та. Том. Жулия гэсэн шүү дээ. Ордны цаатал гэсэн дээ. Эсрэг талд наа чи байна уу? Аа тийм ээ энэ шар явтай юм байна. Оо их чи энэ их чидэж байж сарнаа тий. Сайн байна уу та? Март 8 болж байгаа учраас одоо сарнаа авахгүйсэн чинь налаахт чинь сарнаа өмнөдөө байдгүй юм байна гэж. Тэгээд би чи айгүй олон хүнээс суугаад манай жүжигчин оноо чи энэ налаахах гэхээр нь онон он руу ярьсан чинь бүх хүн нэгэн зэрэг хэлж байна. Жулиягээ дэлгүүрт байвал байгаа байхгүй бол байхгүй гэд. Энэ үүдэн төрөгчөнд байгаа таны цэцэг үү? Их ч гоё шүү дээ. Та бас эн чинь бас энэ хототаас статустай газар цэцэг сарнаа цэцэг бол заавалчгүй байх хэрэгтэй байхгүй. Та гоё байна гэж. Маш байна. Тэгээд дүүн ингэ чи. А энэ чи эмэгтэй хүнд сондгоо тоотоо өгөх хэрэгтэй тийм ээ? 5-аар өгөн, 3-аар өгөн, 4-ээр өгөн. Нэгээр болно тийм. Нэгээр бол болно. За гурван ширхгийг та нэг гоё цэвэрхэн гялгар уттай айгүй гоёор нэг шимгэлчих. Нэг нэг ширхгээр нь дөрвөн охинд нь авчих. Дөрвөн ширхгийг тэгээд нийт 7 сарнаа очих. Гурваар нэг нэгээр. Сүнжидмэ. За 40 мянга. За. За баярлалаа гэж. Сайхан баярлалаа та. За үзэгчтэй мөрөөлөлтийн нэвтрүүлгийн уран бүтээлчид налаах дүүрэгт ирсэн байна. Тэгэхээр бид яг оролцогчтой гэрээ өгөхөөр одоо шалаа тавьж эхэлж байна. За өнөөдөр бас харьцангуй жаахан хүүтэн өдөр байна. Өчтөр нэлээд дулаахан байсан. Тэгээд газар маань харин түр барьж байгаа болохоор газраа нэг Одоо нөгөө бид нар түрүүжлийг отохноо нэг амар хад чулуутай газар тэгшлэхгүй бас харьцангуй гайгүй байна. Тэгэхээр манай нөгөө гэр авдаг газраас ах маань ирсэн. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, газар харин түрүүжлийг отохноо гайгүй. Харин гайгүй байна. Бас ч гэж цаг нь жирсэн, бас гайгүй байна. Тэг тэгших юм байна, гайгүй байна газар. Түрүүжлийн дарихын айлт ч юм уу. Тэр бол хад чулуу ихтэй их актрис. Бас гайгүй. 4 5 цаг газраа нүтдэг. Тий. Тэгс. Ярамгийнх бас өвлөх хөтөн байсан. Тэр үнийг дулаахан гоё л шүү дээ. Тий. Бүр жил жилээр нэр. Тий. Тий. Арай хурдан барих нь шүү дээ, тий. Ер нь арай хурдан байна. Тий. Хэдэн цагийн дотор барих вэ? Одоо гайгүй, нэг цаг гарын дотор тэгээ болчихлоо. Тий. Цаг гарын дотор болчихлоо болчихлоо. Танахаас хэдэн хүн ирсэн бэ? Манайхаас долоолаа ирсэн. Тэгээд октод маань за бусад ажлуудаа амжуулах гээд, эрчүүд маань ингээд энэ ажил дээр туслаад байж нэ. Хорооноос бас хүмүүс ирж тусалж байгаа. Хорооноос тэг хүмүүс ирсэн. Бас нөгөө гэр мэр юм юм мэддэг, тэгэл зааж зөвлөл. Бид хэд чинь бас нөгөө хотод байдаг хүмүүс болохоор гэр барих нарийн шир юмнууд юмс мэдэхгүй, тэгэл юм юмд нь зүйл зүйл тусалцаал байж энэ. Амар илүү гар. Харин тийм, энэ хүрхгүй байна. За, төлхөөрөө, төлхөөрөө. За, тэгээд тал талд нэг нэг хичдэг гэж байгаа. Богино дуу жоох жоохон тайлж байгаа тачих. Буцаж. Аа, зөвхөн. За, бид нар нөгөө surprise барих айлдаа ирлээ. Энэ айл маань яг одоогор ямар процесс болж байгааг бас сайн мдэггүй байгаа. Тэгээд өнөөдөр бас Мартин 8 сайхан эмэгтэйчүүдийн баяр тохиож байгаа учраас, энэ сайхан таван сайхан эмэгтэй дэр ирж байгаа учраас бас яг ярьснараа таван сарнаагаа авчлаа. За, тэгээд хамтдаа орцгоё. Тэхөө. За. Сайн байцгаана уу? Сайн уу? Сайхан хаварж ич гэнэ үү? За. Юу яач, хойлоо цаашаа оллоо суучих, энэ багныхаа юугаараа. За. Нэр хэн блэ? Алтангүл. За, Алтангүл. За, Алтангүл дээр би өнөөдөр намайг таньж гинүү? Оо, сайн байна уу, таньж. За, би тэгээд өнөөдөр одоо олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрүүд ингээд өрнөж штэ, Монгол улс дэлхийд даяараа. Тэгээд энэ сайхан өдрүүд, тэгээд энэ сайхан баярын өдрийн одоо яг энэ өдөр би танаа гэрийг бас зорж ирж байгаа. Тэгээд би бас нэг хүмүүст ингээд нэг сайхан ээжүүдэд, сайхан эмэгтэйчүүдэд бас нэг баярлуулж бэлэг барих зорилгоор юм surprise барьж байгаа юм. Тий. За, лахта сандал өгч юм. За, тэгээд Алтангүлдээ эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. За, юуны өмнө баярын мэнд хүргэе. Баяр болж байгаа. За, баярын санаа билээ. Эмэгтэй хүн зориулсан хамгийн сайхан. За, лээ. Мэдүмэ. За, сарнаа. Эмэгтэйчүүдийн баяр болж байгаа. За, маа минь. Өө, энэ том байна наа. За, маа миний дүү. За, энэ бага ойлгохгүй юм охин нүх наашир. За, маа. За, лээ. За, энэ баярын торт. За, сайхан охтуудтайгаа задлаад идээрэй заяа. Тэгээд Алтангүлдээ эмэгтэйчүүдийн баярын мэндийг дахин хүргэе. Зүг аваарай. Энэ сайхан отиш нь өгч хүмүүс рүүгээ тийм. За, өнөөдөр бол одоо эмэгтэйчүүдийн баярын өдөр. Тэгээд Алтангүлийгээ зорж ирлээ. Алтангүл маань ингээд сайхан дөрвөн сайхан охинтой. За, бага нь одоо 10 сартай гэсэн. За, том нь 11. 11-тэй, хэддүгээр анги юм ч вэ? Дөрөвдүгээр. Дөрөвдүгээр анги юм байна. За, нөгөө хоёр нь 6 7-тай 3-тай. Тэгээд ийм сайхан дөрвөн сайхан охин төрүүлсэн. Тэгээд ингээд тавуулаа амьдардаг, тийм ээ. Тэгээд олон хүмүүсээс чиний тухай сонссон. Тэгээд өнөөдөр зорж ирлээ. Зарим дүүнер маань баг одоо анхны сарнаагаа авч нөгөө эмэгтэйчүүдийн баяр. За, Алтангүлээс хамгийн сүүлд хизээ сарнаа авсан бэ? Энэ сайхан баярын өдөр, одоо эмэгтэйчүүдийн баярын өдөр чинь сарнаа ч өөрөө эмэгтэй хүн зориулсан баярын хамгийн сайхан бэлэг байгаад байдаг, тийм ээ. Сарнаа аваагүй бараг олон жил боллоо дөө. Бараг 4 5 жил болцсон бараг. За за. 4 5 жилийн дараа бас дахиад бас сарнаа авах мэдрэмж ямар байна? Гоё байна ингээ. Гийгүү сюрприз ярьж орж ирэхээр бүр гайхлаа шүү дээ. За Алтангуул налах төрсөн үү? Налах. Эцэг эхээс хэдүүлээ. Эцэг эхээсээ долуулаа. Аав ээж нь энд үү? Аав ээж энд. За аав ээж нь хаах нь вэ? Одоо энэ хаяанд Хаяанд цуг. Одоо энэ амьдарч байгаа энэ хашаа ер нь та хэдийнх үү? Үгүй. Энд нэг манаачаар манай аав ээж хоёр бууж ирсэн. Тэгээд би энэ айлын гэрийг ингээ түрээслээд байж байгаа. Одоо жишээ нь энэ хэдэн дөрвөр түрээслэх энэ гэрийг? Энэ нөгөө тэгэл сарын 50 аваар тэг таньдаг болохоор ч тэгэл таньдаг тулдаа болохоор дэмжээл нэг 50 аваар л түрээслэл. Чи одоо ер нь ямар ажил хийж байна? Одоохондоо ингээл ажилгүй хүүхдээ хараал. Ялах хүүхдтэй 3 хүүхдээ хараал те. За сарын орлого бол байхгүй. Сарын орлого байхгүй. Хүүхдийн мөнгөөр л. 4 сайхан хүүхдүүдийнхээ өрх толгойлсон эмэгтэйд гэсэн бас юу байдаг вэ? Тэтгэмж авдаг улиралд нэг удаа. Дөрөв хүүхдийнхээ мөнгийг яг сарынхаа 20-нд авч чаддгүй. Яг авах үедээ бол дараа сард илүү гээд таньдаг дэлгүүрт очиж бичүүлжтэй. Тэгээл өөр 50 гэсэн үг бараг хүүхдийнхээ юг барьцаалал. Тэгээл хоол унд хувцас нартаа золгоол хичээл ном гэл. Тэг амьдрал өөрөө нөгөө заавартайгаа ирдгүү тийм ээ. Амьдрал өөрөө хүнд алхам тутамд сорилтыг тавьж идэг. Тэгэхээр амьдралд одоо энэ сайхан дөрвөн охиныхоо төлөө өнөөдөр ингээд зөв сайхан олонтойгоо яваа. Чиний тухай сонсоод би бас маш их бахархаад бас дотроо бас эмзэглээд өнөөдөр бас энэ баярын өдөр бас энэ сайхан таван эмэгтэй дээр нэг сэтгэлийн гал өгөө гэсэн зорилгоор ирж байгаа байхгүй. Ажил яагаад хийхгүй вэ? Юу одоо энэ багыгаа төрүүлээл ерөнхийдөө одоо ажилд байгаа. Одоо энэ зунаас нэг одоо улирлын чанартай бид нар тооцооны үйлдвэр мүлдвэр гэл тийм ажил хийдэг. Одоо л 4 сар гараал ер нь ажил эхлэх байх. Тэгэл хүүхдээ охиндоо орхиол, ээж авдаа орхиол ажил хийндэ. Одоо ер нь ажлын олдоц ажил олдоц бол айгүй муу. Дандаа шаардлагатай ерөөс. Дээд сургууль төгссөн. Ерөнхийдөө байгууллага байгууллагад ороо өргөдлийн анкетээ өгдөг. Тэгсэн мөртлөө ерөөсөө аван барин гэсэн юм байхгүй. Одоо тэгэл дөрөв хүүхэдтэй болохоор ч тэгэл бас хэцүү юм блээ ер нь. Ажил тэгэл хүүхдүүдээсээ ч болоо гарчихын. Тэгэл жоохон ажлын жоохон дарамт гэж байдэн шүү дээ. Ер нь бол тэгсэнгүү, ингэсэнгүү, тэрийг энийг хийгээл нэг юмдаа яг тууштай хийлэхгүй, энэ тэрийг хийлээдэг. Тэгэл ерөнхийдөө болцсон. А тооцооны үйлдвэр дээр бол ер нь гэрээтэй байдаг юм байна. Гэрээтэй биш. Ер нь бол тэгэл үлрэл хавар болохоор тэгэл дулаарангут тэгэл ажил энд тэнд тооцооны үйлдвэрүүд ажил эхэлдэг. Тэгэн гутаа очиод юу ч хамаагүй тэгэл ажил хийдэг. Тэг хүнд байсан ч гэсэн одоо хүүхдүүдэд тэжээхийн төлөө ажил хийхгүйгээ чи яах вэ? Тэгэл ажлын төлөө зүтгэл. За чи бол ингээд одоо өрх толгойлсон эмэгтэй охтууд хүүхдийнхээ мөнгөөр, ээж аав нь тэтгэврийнхээ мөнгөөр л амьдардаг. Тий. Манайх нь ер нь бүгд тийм өөр айлын том нь доороо хоёр баг эрэхтэй дүүтэй ажил төрөл байхгүй ч жоохон насан турш хүүхдүүд охтууд яг хөө тэгэл өөрсдөө талдал тийш үдээ суугаа явцгаацсан болгоо. Аав ээжийнхээ хаяамтал тэгэл аав ээжийнхээ харангаа тэгэл байж л гэж. За өнөөдөр биднэрт нөгөө боломж байхгүй байх тусмаа хүн илүү их амьдралд хэрсүүжиж, илүү их чангарч тийм ээ. Их боломжийг үүсгэж амьдрах хэвээр. Тэгээд миний сайхан ээж одоо бас санаанд орж ийн чамайг харсан ч тийм ээ. Одоо яг л залуугаараа ингээл гурван хүүхэдтэйгээ ингээд сууж исэн үе байсан баг. Тэгээд одоо өнөөдөр би том хүн, хоёр охин дүүтэй. Тэгээд би алтан гүлийгаа би бас энэ амьдрал ийм амьдралыг туулсан учраас энэ амьдралаас бас гарч ирсэн учраас тийм ээ. Чамд би бас нэг өнөөдөр урам өгч, гал өгч чиний сэтгэлд байгаа тэр мөрөөдлийн галыг чинь асаах гэж бас өнөөдөр энд ирсэн юм аа. Баярлалаа. Энэ сайхан охтуудыг мэд мундаг хүн болгоод тэгээд энэ олон хүүхдүүдийн буян ирнэ тийм үү? Ирнэ ирнэ хүүхдүүдийн ман буян ирэх л ах та. Одоо ингээл одонгийнхаа мамаг гаргацаа. Одоо 6 сар давна. Нэр одонтой ээж бас гэж одонтой ээж цэвэрлэгцээр хандаж одоо бас баярлж явдаг бас баярын мэдлэгээ төвшүүлэхээр сайхан хүмүүстэй бас мэдлэгээ төвшүүлэхгүй бас сэр болгон тийм боломж олдохгүй байх тийм ээ. Тийм л тийм ээ. Юуны түрүүнд ээжтэй маш их баярлалаа л гэж хэлье. Охиноо ингээд алдаж онсон ч гэсэн охиныхоо сэтгэлээр жоохон тийм өгдөг. Ээжтэй маш их баярлалаа гэж хэлье. Одоо манай охтуудын маань аав одоо ер нь хаана юу гэдэг ямар хүн байд холбоотой байдаг уу? Би хоёр дахь амьдралаа зохиосон. Анхны Хоёр охины маань аав нь хоёулаа бараг энийг чинь гуравтаад нь салж ирсэн. Дараагийн хоёр юм аав нь одоо мэдхгүй юм. Тэн цэргийн ингээд ажилтдаг байсан одоо. Одоо ерөөс холбоо сураг байхгүй ер нь аавд. Аль аль нь ч холбоогүй. Охтуудтайгаа ер нь одоо тэр явсан цагаас хойш нэг суулцдаг уу? Уулздаг. Охтуудаа ер нь хараа таних болов. Бараг танихгүй хүү. Одоо хүүхдийн тэтгэмж мэтгэмж тэр зүйл бол юу ч байхгүй юу? Байхгүй би анх салахтаа ер нь бол тэр хүний сэтгэлд айгүй сэтгэл сэвтэй байсан болохоор тэгээд чамаас би нэг ч төргөний ч юм авахгүй би хүүхдэд өөрөө өөрийнхөө чадлаараа би өсгөнө гэдэг өөрөө тэгсэн. Тэрнээс хойш ерөөсөө сураг байх холбоогүй байт. Нэгэн дам нэвэл уушигна гэж энд нэвтрүүлгийг үзэж байгаа бол тийм таньдаг хүмүүс нь үзэж байгаа бол дахиад бас одоо юм хөгжсөн үзэх боломж олдох байх гэж бодож байна. Энэ сайхан охтыг тийм магадгүй житэй таар тохироогүй байж болно. Энэ сайхан төрүүлээд өссөн энэ сайхан үрс рүүгээ бас анхаарал хандуулж эцэг хүний эр хүний бас хариуцлага ухамсарлаасаа гэсэн би явж байгаа хоёр залууд би хандж хэлэх гэсэн юм аа уучлаарай тийм. Ингээд 6 байх хэвээр. Наашаа юм аа. Чи наашаа, наашаа. Аа тэгээд нааш. Одоо тэгээд дээш нь тавь. Нэг нь тавьж байгаа. Нэг өндөр доор юм. Аа хуруугаа болгооч тавь. Ээ зөв ингэж л амарх. За анны угсаад дээш нь өгчмөр. Аа халгаа би даруулчих. Аа тааш наваа. За. Аа энэ нүрээ шиг явах. За үзэгчдээ бид цастаа уралдаад гэрээ ямар ч хийсэн босгоод барай дуусчлаа. За манай зарим хүмүүс энэ ч гал түлэх гээд дулаахан нүрс түлээ авчирч байгаа юм уу? За хэн бэлээ? Харин жаргал. За галаа түлэх гээд ирж байна уу? Хаанаас түлээ нүрс олоод ирэв? Айлаас Хажуу талынх нь айлаас тавина. Аа за за гал сайхан байна. Эргэтэн дулаахан байж байлсгаа ихтэй. Та хэдэн ажил үлдэж байгаа шүү дээ. Харин төгтөө ажил үлээ. Одоо ямар ямар ажил вэ? Одоо цэв дотор нь жоохон цэвэрлээд тэгээ галын түлээд тэгэл цавгаа татаад Тэгэл одоо нөгөө нэвтрүүлгийн оролцогчийг хүлээн. нэг тавилга тавил ганц хоёр юмнуудаа тавих. За нөгөө нэвтрүүлгийн оролцогч маань ямар хүн байгаа бол гэж бодож байна. Манай хадаа бас нөгөө 3 4 жилийн хугацаанд энэ нэвтрүүлэгт ингээ оролцож байгаа болохоор тэр нөгөө хүмүүсийн гаргаж байгаа реакшн, эмоц одоо сэтгэл хөдлөлийг харахаар ингээд бидний өдөржин хийсэн одоо ажлын үр дүн маань гараад ядархай болоод бүр ингээ айгуу гоё болчдаг. Тэгээд жил болгоны энэ өдрийг бас айгуу хүлээдэг. Манай хамт олон. За одоо хэдүүлээ нэг ингээд гоё одоо нэг догтлыг бид нар бүр ингээ өөрсдөө нөгөө бэлэг авж байгаа юм шиг одоо ингээд нөгөө захаас ямаа авахтаа хүртэл аль болохоор нөгөө чанартай хүнд цаашдаа эдлэгээ сайтагийн сонгочих гээд ингээд ажилдаг. Тэгээд ямар ч гэсэн хүнээ настай дүү ихч болвол гэж бодоод байна. Тэгээ бас дөрвөн хөрхөн жоохон охинтой гэсэн. Тэгэхээр тэр дөрвөн охины ч гэсэн бас ирээдүй гэрэлтээсээ тий цаашдаа ингээ сайхан дулаахан өөрсдийн гэр оронтой болоод ингээд явбал бас сайхан бах. Тэр одоо мөчийг л айгу хүлээж байна да. Тэгээ эрэгт нь ямар ч байсан сайхан халуун гэртээ гоё тавилга мавилгыг хийгээд тэгээ хүлээж эй гэж бодоод л байж. За одоо нөгөө жижигчин цомоо маань гэрийнхнээ дагуулад утахгүй ирнэ. Тэгэхээр бүгдээрээ галаа түлээд цавгаа татаад тэгээ хүлээж авъя те. За тэгстэй яг энэ цаснаас өмнө Харин тэглээ. цас чорж ин гэрээч бариад бас. Харин Би энэ дөрвөн охиныг хараад үнэхээр бас нэрэ тэр тусмаа охин хүүхд гэдэг чинь хэцүү шүү дээ. Охин хүүхд гэдэг бол дэндүү гоё эцэг эхтэйгээ тэр тусмаа аавтайгаа цуг өсөх ёстой тийм. Анхныхаа нөхөртөгөө хадам аав, хадам ах хоёр айгүйх дарамталдаг байсан. Тэгэл ерөөсөө тэгээ хоёулаач болж дэггүй айгүйх гар хүрдэг байсан ерөнхийдөө. Тэгэл ер нь салыг шидсэн гэж хүний шүүс олж амьдарч байснаар бол ганц би ч гэсэн хүүхдүүдэд хийчих надад чадвар байгаа. Гар хөл бүтэн байгаа цагт бол хүнээс ч хоол гуйхгүй яаж ч чад хоёр идэхгүй хоо сонуулахгүй тул амьдрахын төлөө зүтгэн гээд тэгээ хоёр тишээ болж исэн юм да гэр бүлээс. Хоёр дахьоос нь Хоёр дахь маань энэ 20 ангид айгу ажилтдаг хянагч хүн байсан. Зан арааш нь айгу муухай. Ерөөс аюу нэг характерт муутай болчих юм лээ ш. Тийм хүмүүс ч нөгөө шоронгийн хүмүүс чинь шоронгийн хүмүүстэй харьцаар байгаа. Тэгэл одоо хоёр дахь амьдрал болохоор өөрийн хоёр охин биш болохоор бас жоох гадуурхаад ахаар нь за ингэж хүний шүүс суулгаж ахаар хүүхдүүдийн сэтгэлийн дарамт унгааж ах болиё гэж салаад тэр юм хүүхдүүд аваад ер нь аав ээжиндээ ирээд олон жил болоод амьдарч байгаад энэ аав ээжиндээ бүүн харуулаа байж байгаад одоо саяхнаас л айлын гэрээг түрээсэлж аваад гуйгаад тэгэл ер нь тусдаа нэг хашаан байсан ч гэсэн өөрийн гэсэн өөрх гэр оронтой болчихол юм бол ядаж хүүхдүүд маань тоглол суухтаа ч гэсэн айж хэмээхгүй байх гэд. Ер нь тэгэл хоёр тишээ болцсон. Тэрнээс хойш ерөөсөө аль алинтай ч холбоогүй ер нь сурахгүй тагч. А манай Алтангүйл би бас сонсомоор байгаа. Би өөрөө их мөрөөдөмтгий хүн байхгүй. Мөрөөдөл чиний мөрөөдөл юу вэ? Миний мөрөөдөл одоо өөрийн гэсэн орон гэртэй болоод тэгэл энэ ажил төрөлтэй болчих юм бол тэгэл болохгүй л. Хин шатандаа бол. Маш зөв. Тэгэхээр мөрөөдөл гэдэг зүйл чи өөрөө хамгийн эхлэл байдаг байхгүй юу? Чи үнэхээр энэ сайхан мөрөөдөж чадах юм бол тэгээд тэр лугаа чи өөрөө хүчтэй мөрөөдөж, үннээсээ мөрөөдөж чадах юм бол чи тэр лугаа тэмүүлж чадна. Тэр лугаа зорж чадна. Тэр чинь аяндаа бүтнэ гэсэн үг байхгүй юу? Мөрөөдөлгүй хүн бол ой төрсөн сармагчин лугаа адил те. Мөрөөдөлгүй улс бас мөхтөгч гэдэг үг. Тэгэхээр Алтангүйл өшөө сайн мөрөөдөрөө. Өөрийн гэсэн орон гэрте болно. Өөрийн гэсэн сайхан тогтмол цалинтай, орлоготой, хамт олонтой, ажилтай болно. Тэгээ энэ сайхан охтуудыг улам илүү сайхан өсөх болно. Тийм. Тэгээ за манай Мадина минут ч одоо хэддүгээр анги гэсэн бэ? Дөрөвдүгээр анги. Дөрөвдүгээр анги. За ямар сурдаг вэ? Шудраг хэлнэ шүү. Жохон таар. Yes. За тааруу байж болохгүй шүү те. Акпото жоохон сахилахгүй юм байна те. Хөдөлгөөнтэй юм байна те. Хэргийн эзэн. Хэрэгтэй хэргийн эзэн. Газар масраа урдсан те. Тачгнуулдаг нөхөр байна уу? Тэгтээ байхгүй. Одоо энэ баг маг гадуур явж болж гин үү? Бүгдөө нэг газар очиж ирэх үү? За. А? Нэг хүмүүстэй уулзъя. Нэг хүмүүстэй уулзчихэд хүрээд ирээ тэхүү. Гарах уу? За. Бүгдөө шиг машин цугаа явцгаах уу? За тэг. За, Алтангүйл гэж нэг одоо 31 настай залуухан энэ дөрвөн хүүхэдтэйгээ амьдарч байгаа энэ бүсгүйн бас мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийнхээ хамт олонны одоо урилгаар өнөөдөр зочин хөтлөгчөөр ажиллаж байгаа. Тэгээд налаахт энэ гэрт нэрлээд тэгээд энэ айлын гашааг одоо энэ нэг объектны гашааг бол энэ аав ээж хоёр нь хардсан юм байна. Тэгээд охин өөрөө энэ бас айлын гэрийг түрээсэлж суудаг юм байна. Тэгээд мөрөөдөл бол өөрийн гэсэн орон гэртэй ажилтай орлоготой л болчих юм бол миний одоо мөрөөдөл биелнэ гэж ярьсан. Тэгээд бид нар бас одоо тэнд барьцсан байгаа гэрийг нь авчиж surprise барья. Тэгээд одоо гэр маань бараг дуусч байгаа гэж бодож чинь тэгээд Алтангүлийгээ октоудтай нь аваад хөдөлцгөөё. За тэгээд бүгд хорооных нь юу гэж ярьсан юм? Хорооных нь гэрте байж байгаараа хувцгуунараа өмсөө бэлдээ байж байгаараа л гэсэн. Тэгсэн үү? Тийм. Тэгснээ дахиад байж байгаа залгаад surprise барина түр байж байгаараа бит ийш тийш явцгаач хараа л гэсэн. Хөрхи миний surprise гэсэн утгагүй болгоо хайцсан юм шүү дээ. Хамаг surprise юм задлаад энэ хорооны одоо төлөөлөгч нар яаж ийна вэ? Шууд ярангуутаа бас хөөрхөн сандарсан байх л да чамаг айгуул ийш чи юмд гараа явчих нэг баахан хүн ирж яах тэгээд те. Өө байж байгаараа surprise барина гэсэн шүү гэдэг. Хэлцэн байна өө. Тэгсэн би чи гаднаас амар surprise-тай орсон чи. Гэтэ яг бас surprise болж чадсан биз дээ. Чацаа чацаа. Тийм ээ. Дайггүй. За Мадина сарнаа авсан. Ахан сарнаа өгсөн шүү дээ. Сарнаа гоё юусэн үү? Гоё юмсан баярлалаа. Чи сарнаа хэд дэх удаа авч байгаа? Анхны удаа. Анхны удаа юм уу? Мадинагийн анхны сарнаа юм чи Акботогийн бүр анхных үстэй. Яа яа надад 10 сартай тий. Хүн болж юм доо. Сайхан хүн болно доо. Мундаг хүн болно доо. Дөрвөн сайхан охин. Сүүлгүй ургаш алхаа алтнаар бүгдийг эдэг. За. Сайн уу, Цомоо? За, сайн уу? Урж явна, Цомоо. За, За, би ямар өнөөдөр- зочинтой явж байна? Өнөөдөр сюрприз бариад. Өнөөдөр манай энэ Алтан гүйл гээд Алтан гүйл гээд Аха. манай энэ одоо бүсгүй одоо 4 5 4 сайхан хүүхэдтэйгээ ингээд амьдрал дүүргэл болсон ээж. Тэг өнөөдөр Манай гэр юм уу юу? Манай гэрлүү одоо энэ октод агуулаад ирээд ирлээ. Танилцъя. Хэн бэлээ? Алтан гүйл. Аа, бидний сайхан охинтой тий. За, манайх руу ороод. За. Бүгдээрээ За. За, л би л орчих. За. За, ороод. За, ороо. Цэ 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 цэ. За, бүгдээрээ дээшээ гаръя. За, дээшээ гаръя лээ. За. За, энд ямар компани хүмүүс цугласан байна? Ямар үйл явдал болж байгааг баг гадарлсан баха тий. За, аж зогсчих хэлээ Алтан гүйл. За, энэ манай маск октод нааш зогсороо. Нааш зогсороо. Ахыхаа урд зогсчих. Бүгдээрээ маск авчих, тий. Би Маск авах. шинжилгээтэй. За, манай Акбота. За, манай том Мадина. За, Алтан гүйлдээ одоо задлаа та. Тэгээд Алтан гүйлээ ингэсэн юм а. Мөрөөдөл биелдэг юм гэж ТВ-с телевизийн нэвтрүүлэг мэдэх үү? За, нэг хөтлөгч нь байж байгаа хэвээр тий. За, энэ хөтлөгч нууцаар явж исэн шалтгаан гэхээр өнөөдөр манай мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн баг хамт олонны зүгээс намайг ингээд зочин хөтлөгчөөр орж өгөөч. Энэ Мартин 8-ны дугаарт ингээд орж өгөөч. Дөрвөн сайхан охинтой нэг ээжийг бид нэр ингээд баярлуулах гэсэн юм а гэхээр даваа явъя гэд. Тэгээ гарсан. Өнөөдөр Алтан гүлээ чиний мөрөөдлийн тийм хоёр том мөрөөдлийг чинь нэг мөрөөдлийг нь өнөөдөр энэ зогсож байгаа энэ хүмүүс хамтраад биелүүлж байгаа маа. Мөрөөдөл биелдэг юм аа гэдэг тэр нэвтрүүлгийг үздэг байхдаа юу гэж боддог байсан бэ? Ямар гоё юм бэ л гэж боддог. Тэгвэл өнөөдөр чи дөрвөн сайхан охинтойгоо өөрийнхөө гэр зогсож байна. Алтан гүлээ. Бүгдээ баяр хүргэе гэх үү? Зүгээр гинти бэлэг байлаа. Маш их баярлалаа. Та бүхэнд бүгдэнд чинь маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Ингэр орноо цаашдаа өөр илүү их дээш нь авч явахын төлөө амьдрал зүтгэнэ. Тэгэлгүй яг хаа одоо Нобел иймийн компани мөрөөдлийн нэвтрүүлэгтэй хамтраад дөрөв дэх жилдээ одоо мөрөөдлийн нэвтрүүлгийн 128 дахь орон гэрте болж байгаа айл нь одоо таниах байна. Тэгээд Нобел иймийн компани Салтаныг өөрийн одоо түлхүүрийн хадгийг одоо гардуулж өгье те. Мартин 8-ны олон улсын эмэгтэйчүүдийн баяраар ингээд бас нэгэн айлгаа нэгэн өрх толгоосон ээжигээ ингээд мөрөөдлийн нэгэ бахархан ч гэсэн ингээд биелүүлж өгч байгаа. Одоо бас Нобел компани хамт олонныхоо зүгээс бидэд баяртай байна. Ингээд өргөө сайхан цагаан гэрээнд ингээд хүлээлгэж өгье. Тэгээд амьдралд наад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээ яг эрхэм үзэгчтэй яг өнөөдөр бол одоо энэ сайхан олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах энэ сайхан өдөр чи одоо харж байгаа эхнээс нь ингээл чиний таньдаг хүмүүс зогссон байна. Ээж аваа ер нь ирсэн мэн үү? За та ер нааш. Ээж хоёр наашаа. Ээж аваа ер Араас наашаарай. нь гяс дахиад өрөөд ирлээ шүү дээ. За өнөөдөр охин нь ийм сайхан гэрте боллоо. Нобел иймийн компани за манай зочин хөтлөгчөөр оролцсон Цоомоо маань гээд энэ олон хүмүүсийн залуучуудын сэтгэл зүрэхээр охин өнөөдөр өөрийн гэсэн өргөө сайхан цагаан гэрте боллоо. Та сэтгэлээ хаваалцах уу? Хийдэг ч юм. Баярлалаа. Тэр нэр баярлалаа танд тэр гинтийн бэлэг ирсэн ч гэсэн. Юу гинтэл тэрлээ би баярлалаа. Сая гэрээс наашаа гараа явж байхдаа юу руу явж гэнэ гэж бодсон бэ? Мэдсэнгөө тэгтээ яг хуу маш их баярлалаа. Ийм сайхан нэвтрүүлэгт ингээд миний охиныг ингээд өөрийн гэсэн гэртээ орон тоолчихсон. Та бүхэнд маш их баярлалаа. Эндээ хийх юм байхгүй. Нэр үнэн сэтгэлээр баярлж байна. Би одоо миний хамгийн том охин. Яг хуу дүү хүүхдээ манай хашаанд төчрөөд одоо манай имангоо охид байж байна. Тэр ингээл амьдрал гэсэн. Үнэхээр энэ нэвтрүүлгийг ингэж одоо мартын өмнө ингээд гэртээ болоод өгсөн чинь үнэхээр баярлж байна. Та бүхэнд чин сэтгэлээсээ баяр хүргэе. Тэгэлгүй яах вэ? За маш их баярлалаа. Эх орны маань өнцөг уламбарт байгаа энэ сайхан өргөлгөөсөн ээжүүд аз жаргалтай инх тунх энэ сайхан эх орондоо энэ сайхан өргөө гэртээ үнэхээр өнөр өтгөн аз жаргалтай амьдрах эрх бидэнд бий. Энэ Алтан гүйл ээжид маань ч гэсэн би Тэгэхээр бид нар төлөөлөгчтэй, энэ солдат төлөөлөгчтэйгээ ярилцж байгаад Алтан гүйлийнхаа энэ сайхан алтан өргөөнийхэн суурь болсон газрыг бид нар зогсоож өгөхөөр урднаас төлөвлөсөн байгаа. Тийм болохоор ямар ч амлсан амлалтаа биелүүлнэ. За, баяр хүргэе бүгдээрээ. За, яста хоёр эгчтэй баярлаа. Энэ өргөөгөрт нь бүх аз жаргал хурж явах болтугай, бүх хүүхдүүд нь инээд баяраар дүүрэн байх болтугай гээд Нобел Team Mongolia багийнхаа зүгээс та бүхэндээ аз жаргалын дээдийг хүсэн өрөөё. Баярлалаа. Энэ бүх хүмүүст бас сайхан талархлын үг төвшүүлэхгүй юу? Маш их баярлж байна та бүхэндээ. Маш их баярлалаа. Та нарынхаа итгэлийг алдахгүй амьдралын төлөө зүтгэнэ. Дөрөв хүүхдээ хүн шиг хүн болгоод амьдралын төлөө зүтгэнэ. Үлирал харан нүдэлсэн Утан сэрнягүй Монгол гэрмэ Элеген нутагтай хүн холбоотой Эртнээс үлсэн Монгол гэрмэ Хэний ч ордноос илүү хэнцэр ганган Монгол гэрмэ. За, ямар ч тач бид зорилгоо биелүүлээ, гэр бүлийнхаа хүсэл мөрөөдлийг биелүүлж чадлаа. Тэгээд яг мөрөөдөл биелэх агшинд бас хамтдаа байгаад нөгөө гинтийн баярлуулж байгаа энэ агшныг мэдрэх ямар байв? Чинслээсээ нэг огшоод ингээд зогсож байгаа алтан гүлийг харахад бас нуруулга ингээд миний хамаг бүс ингээд үс босоол нэг сайхан сэтгэл төрж ирсэн. Тэгээд бас амар огшсон чинслээсээ. Тэгээд алтан гүйлдээ маш гоё байна. Тэгээд энэ гоё мөчөд намайг хамт ойлгосон танай хамт олонд маш их баярлалаа. Чамд ч гэсэн маш их баярлалаа. Одоо зочин хөтлөгчөөр ирээд одоо айгүйх баярлсан юм гэхлээр одоо эмэгтэй хүн болгоны л бас нэг сарна авах мөрөөдөлтэй. Тэгэхээр нэвтрүүлгийнхаа оролцогчийг сонсоол дөрвөн охинтой ийм ихч байгаа юм байна гингүүт би одоо бушуухан дэлгүүр ороод сарна авъя, бас торт авах хэрэгтэй юм байна гэдэл айгүй гоё улаан сарна аваад октоодод нь бэлгэлээд ээжид бэлгэлсэн. Энэ бол бас энэ гэр бүл бас хамгийн том сюрприз байсан баг гэж бодож байна. Тийм, тэгэлгүй яг юм чи Мартин 8 гэдэг чи одоо бид нар ингээд нөгөө их нэртэй хүндэтгэлийн хамгийн том бэлгийн дэд бол сарна цэцэг байдаг. Тэгээд цэцгээ өгөөд наашгаа яриа сюрпризээ барьчлаа. Гоё байна тэд. Нобелийн залуучуудаар маш их бахархлаа. Дараа нь бас олон сайхан зүйл дээр хамтрах бах. Учрал гэдэг чинь олон сайхан зүйлийг дагуулдаг. Тэгээд мундаг бүсгүй чамд маш их баярлалаа. Чамаар угаасаа маш их бахархаж явдаг. Энэ 15 жил чиний эхлэлдээ чамайг ямар байсныг мэднэ. Өөрийнхөө Германаас гаргаал одоо ч гэсэн өөрөө Германаас гаргаал олсноо дандаа ийм зүйлс зөрүүлж идэг. Чи бол бас танаас илгээгдсэн нэг юм байх гэж би бодд юм аа. Чи ийм л зүйл хийх гэж энэ хүний ертөнцид ирсэн байх. Тэр өшөө олон энэ зүйлээ таслахгүй хийгээрэй гэж чамд хүсье. Нобелийнхандаа ажлын амжилтыг хүсье. Баярлалаа. Баярлалаа. Очин хөтлөгчөөр ирсэн энэ завшааныг ашиглаад тий. Өнөөдөр сайхан миний сайхан одоо ээжийн маань дүүнер, миний сайхан хураа эгч нар, за хатам ээжтэй, сайхан хандаа, сайхан охиндоо, хоёр хөөрхөн дүүдээ, намайг таньдаг бүх эмэгтэйчүүдээ, олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр буюу Мартин 8-ны мэндийг яг одоо цэнхэрлэгцээр хүргье. Энэ завшааныг ашигласан. Завшааныг ашигласан. За, тэгвэл бас завшааныг ашиглах уу бүгдээрээ гэж. За, ингээд бүх Монголынхаа эмэгтэйчүүдэд мэдээж ээжүүдтэй, эгчүүдтэй, эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Ингээд хамтран ажилласан Нобел эмийн компанийнхаа хамт олонд чин сэтгэлээсээ талархлаа. Ингээд эх 7 хоногт хин нэгнийх нь хүсэл мөрөөдөл нь биелсэн баяртай мөчтөө эргээд олзсон. Ингээд түр баяртай. Нэг, хоёр, гурав, и Нобел эрүүл Монгол хүний төлөө.